За сайн байцгаана та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За тэгээд амлсан ёсоор өнөөдөр төрүүчийн хичээл дээр хувьцаа гэж яг юу юм бэ гэдэг талаар бол маш энгийнээр тайлбарлаад орсон. Тэгээд Айнштейн нэг хэлсэн үг байдаг. Юм энгийн байх тусмаа сайхан байдаг. Тэгээд энгийн байх тусмаа ойлгомжтой хэдий одоо гэдэг маш комплекс юм энгийн одоо задаргаанд оруулаад юм бол тэр бол ерөөсөө өгөөжтэй байдаг гэж. Тэгэхээр та хувьцааг ерөөсөө тэгж л ойлгох хэрэгтэй юм байна. За өнөөдрийнхөө хичээлээр Монголын хөрөнгийн зах зээл дээр хувьцааны талаарх одоо юу гэдэг тикет буюу одоо нэг тодорхой одоо компани одоо хувьцааны мэдээллийг яаж харах вэ гэдэг талаар ороо явчих. Тэгээд дараа нь бол хамгийн сүүлд нь MS order book буюу одоо та хувьцаа авахд одоо танд маш их хэрэгтэй нэг вебсайтыг бас тайлбарлаад өгье. Тэгээд өнөөдрийнхөө хичээлийг өндөрлөё. Тэгээд энийг хэлхээс өмнө бол нэг юм хэлхэн чухал баг. Би түрүүний хичээлээр орсон одоо юу гэдгийг 100 сая төгрөгийн компаниг 10%-аагаад 10 хүн одоо 10 саяыг эзэмшсэн бол нэг хүн болгон одоо 1 сая нэг хувьцаа нь бол 1 сая төгрөгийн одоо үнэлгээтэй байх нь тий. Тэгэхээр хувьцааны үнэлгээ гэдэг маань бол тэр компани одоо үнэлгээ болон бас гаргасан хэмжээнээс нь шалтгаалаад ингээд өөр байдгаа. Тэгэхээр зарим нэг одоо анхлан орж байгаа хүмүүс маань одоо нэг том алдаа гаргадаг нь болохоор очоод хямдхан хувьцааг түүж авах гэдэг. Одоо тийм 100 төгрөгийн ч юм уу 45 төгрөгийн ч юм уу 50 төгрөгийн ч юм уу ингээд хямдхан хувьцаануудыг түүж авах гэдэг. Энэ бол алдаа юм баамаа. Энэ ягаад алдаа юм бэ гэхээр та одоо юу гэдгийг тэр компани үнийг харж биш одоо тэр хувьцааны үнэлгээг нь харж биш тэр компани ерөнхийдөө үнцийн ерөнхийдөө цаашдаа ирээдүйд орлого олох ямар боломжтой байна гэдгийг нь харж авах нүхээс биш. Одоо би одоо тийм улсын их төлөвлөгөөний одоо нэг хувьцааг би 540 төгрөгөөр авчлаа. Би нэг хувьцаатай би хувьцаа ерөөсөө нэг гашрааж ийна гэж өөрийгөө тэгж одоо магтаж хэлж болохгүй нэ гэсэн санаа юм байна тий. Тэгэхээр та тэрийг сайн бодож яваарай. За ингээд MSE.MN буюу одоо Монголын хөрөнгийн биржийн одоо хэрвээ та хувьцааны зах зээлийг одоо сонирхож байгаа бол ерөөсөө одоо core буюу одоо цөм вебсайт гэдэг маань одоо энд байна. Энийг одоо энэ вебсайтыг харахад бол их энгийн юм шиг мөртлөө дотроо маш олон юм ангуулсан байдаг. Тэгээд тэрийг та бүхэн одоо багаагаар нь заавал намайг хүлээх шаардлагагүйгээр одоо өөрөө ороод ингээд менюгээр нь зис болгоноор ингээд дараад ороод явбал яа сонирхолтой байх болов уу гэж би бодож байна. За өнөөдрийн хувьд бол одоо би ерөнхийд нэг хувьцааны одоо ерөнхий мэдээллийг яаж харах вэ гэдэг талаар заанаа гэж хэлсэн байгаа тий. За энэ дээр нэгдүгээр хуудсан дээр нь бол ойлгомжтой эхлээд мэдээллүүд байдаг, тухайн өдрийн мэдээлэл байдаг. Тэгээд индекс буюу Монголын хувьд бол 2 индекс байдаг. Нэгдүгээрт нь MSCI All Index, нөгөөх нь Top 20 буюу одоо Top 20 компаниудыг багтаасан одоо Монголын индекс буюу одоо Industry Index гэж болох юм да. Одоо Dow Jones гэдэг шиг тий. За ийм индекс байдаг. За тэгэхээр дараа нь одоо тухайн өдрийн одоо өдөр болгоны арилжаа чи өөр байгаа тий. За тухайн өдөр болгоны арилжааны одоо мэдээллүүд өсөлттэй бууралттай мөн тоошрох гэх ингээд орцсон байдаг. За энэ дээр бол өнөөдөр буюу одоо өнөөдөр бол ажлын бос өдөр байна тий. Тэгэхээр 5 дахь өдрийн мэдээлэл маань энд байж гинэ гэсэн санаа. Хэрвээ та маргааш нэгд өдөр орох юм бол одоо энэ мэдээллүүд маань өөрчлөгдөд явцсан байх нэ гэсэн санаа. За ингээд нэр буюу үн хувь гэж байдаг. Хувьцааны хувьд бол нэр гэж нэг юм байгаа. Тэр нь болохоор тикет буюу одоо бүх компаниудын нэр маань бол маш урт байдаг тий. Тэгэхээр энийг хэлбэрчлэхийн тулд бүх компаниудыг хөрөнгийн биржид бүртгэж авахдаа бол Монголын түвшинд л 3 үгээр 3 символоор буюу 3 одоо character одоо юм үгээр одоо тэгж багсаж оруулдаг. Тэгээ сүү адуун чулуун одоо гэдэг 5-7 гэдэг ингээд энэ дээр сүү гэхэд SUU гэдэг үгээр орцсон байх жишээтэй ADL гэдэг адуун чулуун байх жишээтэй ингээд өөр байдаг. Тэгэхээр та хувьцааны зах зээлд орох гэж байгаа бол энэ бүх тикет буюу одоо тэрийн символуудыг одоо мэдээж ойлгоцсон байдаг байх шаардлагатай. За ингээд сүү гэдэг компани одоо хувьцааны талаарх задаргаан дээр нь орж үзье. За энэ дээр ингээд орохоор ерөнхийдөө арилжааны мэдээллүүд гээд гараад ирнэ. За арилжааны мэдээллүүд гээд мөн бас ханшийн одоо ерөнхийдөө өсөлт маань ямар байна гэдэг талаар ингээд ороод ирнэ. За энэ дээр арилжааны мэдээлэл дээр бол ингээд байж 146.9 гээд байж хамгийн сүүлийн ханшаар. За тэгэхээр 5 дахь өдрийн ханшаар гэсэн үг байх нь тий. За энэ дээр нэг бас нэг чухал мэдээлэл байгаа. Өмнөх өдрийн хаалтын ханшаа гэж байна. За энэ өмнөх өдрийн хаалтын ханш гэхээр хэрвээ өнөөдөр би 5 дахь өдөр бол 4 дахь өдөр
энэ хувьцааг хамгийн сүүлд арилжчихсан үнэ нь одоо өмнөх өдрийн хаалтын ханш буюу 145 төгрөг байдаг бахнэ. За тэгээд өнөөдрийн нээлт буюу одоо өнөөдөр гэдэг маань 5 дахь өдрийн өглөө 9:30 цагаас нэхтээ 146.90 буюу хэдэн нэг төгрөг хэдэн төгрөгөөр 1.1 хэдэн төгрөг өссөн байна тийм ээ. За тэгээд ингэж өсч явж байгаа 11:30 үед юу гэлээ тэр үед одоо хаалт болоход хамгийн сүүл зарагдсан үнэ нь ингэж байж байна. Тэгэхээр энэ өдрийн үед бол 5 дахь өдрийн үед бол сүүгийн хувьцаа уучлаарай. Нээлтийн ханш, хаалтын ханшны хүн адилхан байгаад явчихж байна гэсэн санаа. За тэгээд энэ дээр бас авах дээд үн гэж байгаа. Энэ нь болохоор одоо нэг supply demand буюу одоо нэг тэр юугаараа одоо би хөдөлж авах хэвээр авъя гэсэн хүн маань 141 төгрөгөөр 1000 ширхэг хувьцааг авъя гэсэн тийм одоо тийм захаалга оруулсан байна гэж ойлгох хэрэгтэй. За дарах доод үн буюу одоо би зарах гэж байгаа би хувьцаатай хүн 147 төгрөгөөр буюу одоо өнөөдрийн ханшаас хамаагүй өндөр төгрөөр 1 төгрөөр илүүгээр биш 10 мөнгөөр юм байна. Илүүгээр 147-оор үрждэг нь 90 ширхгийг зарья гэдэг. Ингээд энэ хоёр маань ингээд хилцэлд одоо орж чадахгүй байх юм бол зарагдахгүй гэсэн санаа юм байна. Тэгэхээр авах хүн бол мэдээж байнга л одоо хямдханаар авахыг бодно. Зарах хүн бол мэдээж үнэтэйгээр авахыг бодно. Тэгэхээр энэ одоо ингээд энэ дээр одоо ингээд танд бол харагдаж байна. За нийт хувьцааны тоо ширхэг гэж байна. За энэ дээр бол одоо сүү компани бол одоо өөрийнхөө одоо гэдгийг 10% одоо зах зээл гаргасан ч байж болно 20% зах зээл гаргасан ч болно те. За зах зээл гаргасан одоо тоо ширхэг нь бол нийтдээ 344 сая одоо хувьцаа гаргасан байх нэ. Тэрийгэ үржүүлдэг нь одоо энэ өнөөгийн ханшид үржүүлэхээр тухайн компани одоо үнэлгээ буюу тэдэнд хөрбөн гардаг байх нэ. За ингээд өдрийн хязгаарыг буюу одоо би сая хэлсэн өнөөдрөөс ихсэн өнөөдөр дууссан одоо ханшийн дээр байж нийт арилжигдсан ширхгүүд нь байж 900 ширхгийг энэ одоо 5 дахь өдөр арилжлагдсан байх. Тэгэхээр энэ арилжааны ширхгийг хараад та энэ компани юу н одоо юу гэдгийг эрэлттэй байна уу, бууралттай байна уу гэдгийг ингээд хараад явчих нь байна. За арилжааны нийт үн нь бол одоо юу гэдгийг 132 мянган төгрөгийн одоо арилжаа хийгдсэн байна. За хилцлийн тоо нэг 2 ширхэг гэдэг нь хилцлийн тоо гэдэг нь 2 удаа одоо хилцэл хийгдсэн байна. Зарах юм авах юм уу тийм хилцэл болсон байна гэсэн санаа. За 57 хоногийн одоо ерөнхийдөө ингээ графикаар ерөнхийн ханшин яаж явсан бэ гэхээр 122 төгрөг дээр байжгаад 57 хоногийн хувьцаанд бол өсөж явна. Тэгэхээр энэ компанийн хувьцаа бол өсөж явж байна гэсэн санаа. За тэгээд ингээ доош нь хараад хаалтын ханшин энэ дээр ингээ харж агаад ерөнхийдөө энэ компани ашиг маань хувьцаа маань яаж өсөж байгаа юм бэ гэдэг талаар ингээд энэ дээрээс ингээд хараа явнаа. За энэ дээр өнөөдөр бол энэ тикетийн талаар жоохон дэлгэрэнгүй орчий. Тэгээ ерөнхий мэдээлэл гэдэг дээр ерөнхий одоо компани мэдээлэл, ямар компани, ямар захиралтай, захирлын талаарх мэдээлэл нь мөн одоо тухайн одоо юу гэдгийг үйл ажиллагааныхын чиглэл нь за мөн тэгээ санхүүгийнх нь тайлангууд нь бүгд байж байгаа. За тэгээ ерөнхий мэдээлэл дээр хараа одоо ингээд дээр нөлөө бүхий хувьцаа эзэмшигчээ гэдэг мэдээлэл байж байгаа. Энэ бол маш чухал. Тэгтэл энэ дээр одоо 38.69%-ийг нь одоо Жамин гэдэг хүн эзэмшдэг байх нь, Д Ганбаатар гэдэг хүн 33.06%-ийг эзэмшдэг байх нь ингээд бүх мэдээлэлүүд нь байж идэг. Тэгэхээр энэ бол нөгөө төвлөрсөн төвлөрөөгүй хувьцаа гэдэг маань яаж мэдэгдэг вэхээр энд бол эндээс харахад бол нэг энэ говь гэдэг сүү гэдэг компани хувьцааг бол одоо төвлөрөлт бол энэ 3 хүний одоо донд байж байна гэсэн үг. Тэгэхээр энэ 3 хүн бол маш одоо инфлюенс буюу одоо нөлөөлөх чадвар бол өндөр байх нэ гэсэн санаа. Тэгэхээр за энэ нөлөөллийн талаар бол дараа нь ороо явна. За санхүүгийн тайлангууд нь байж 17 оны 2 дугаар үлрэл 4 дугаар үлрэлийн одоо тайлангууд нь байж байгаа. За хэрвээ байхгүй бол та 16 оны одоо гэдэг 4 дугаар үлрэлийн тайлангийн одоо ашиг орлогын талаар ингээд эндээс ингээ хараа авчин. Үйл ажиллагааных нь одоо тайланг нь байж байгаа. Энийг нь бүгдийг татаад авчин. За мөн бас төлөөлөн одоо туусын одоо хурлын мэдээллүүд одоо энэ дээр бас байж байна. Тэгэхээр энэ бүх мэдээллүүд нь одоо ингээд маш энгийн юм шиг мөртлөө дотроо ингээд задраад явцдаг байгаа. Тэгэхээр энэ хүн болгоныг одоо бүс дээрээс нь одоо төлөөлөн удирдлах зөвлөлийнх нь гишүүд нь байж гин мөн гишүүжийнх нь эзэмшиж байгаа хувьцааных нь хувь нь байж гин ингээд бүх мэдээллүүд нь ингээд байж идэм аа. Тэгэхээр та ингээд одоо MSNC-ийн гэдэг сайтаар ороод одоо та энэ компаниудын одоо хувьцааны талаар мэдээллүүдийг ингээд хараад явчих таа өргөн боломж байдаг. Энэ дээр битгий залхуураарай.
За эцэст нь тэгээд нэг вебсайтыг та бүхэнд одоо танилцуулъя. За энэ веб сайтыг танилцуулахаас өмнө бол та энэ бүх одоо энэ MSM-CMN гэдэг сайтаар бол байнга орж үзэж байгаарай. Тэгээд та өөр ямар нэгэн компани тухай мэдээллийг авахын тулд одоо гишүүд бүртгэлтэй хийх компани гэж ороод нэгдүгээр ангилал, хоёрдугаар ангилал, гуравдугаар ангиллаар нь ороод тэгээд тухайн компанийхаа тикетийг хайгаад тэгээ ингээд тикетүүд нь гараад ирнэ. Тэгээ тикетүүдээс нь хайжгаад шууд ингээд тэгэл материалуудыг ингээд одоо юу гэдгийг тухайн хувьцааны талаарх мэдээллийг хараа явуулнаа гэсэн санаа юм байна шүү. За энэ удаагийнхаа хичээлийг ингээд өндөрлөе. Дараагийн хичээлээр энэ хичээл дээр тулгуурлаад supply demand ямар байна? Та яг одоо хувьцаа авахдаа орохдоо одоо таны зөв үнэлгээгээр одоо сая түрүүн бид хувьцаа харахад 141 төгрөгөөр 1000 ширхгийг хүн авъя гэж хэлсэн байтлаа 147-оор одоо юу гэдэг 900 байсан уу? Ширхгийг заръя гэсэн байсан тий. Тэгэхээр энэ хоёрын яагаад ингэж үнэн үнэлгээ байд юм бэ? Та ер нь хувьцаа авахдаа хэдэн төгрөгөөр одоо авбал зүгээр юм бэ? Ханш ер нь ямар байна? Supply demand нь ямар байна гэдэг талаар маш чухал вебсайтыг та бүхэндээ танилцуулнаа. За анхаарал тавьсан үед баярлалаа. Тэгээд миний видеог шеэрлээд мөн доор комент бичээрэй. Тэгээ мөн манай хуудсыг бас цааш нь түгээж өгөөрэй. Та бүхэнд маш их баярлалаа.